Өдрийн минь одонтой гишүүн байгаа болоо. Өнгөрсөн намрын чуулганаар та ямар хуулийн төслүүдээр голчилж ажиллав? Хоёр чухал хуулийг л онцлмоор нь энэ бол өөрөө би яг санаачилж өргөн барьж байгаа ийм хууль байгаа. За засгийн газар руу санал авахар хөргүүлсэн. Энэ нэг нь болохоор энэ Монгол улсын хүний эрхийн үндэсний комиссийн тухай хууль өөрчлөлт оруулах хууль байгаа. Хүний эрхийн дээр сайн ажиллаж бид нар чадах юм бол их олон чухал асуудлыг шийддэг. Өмнө нь би нөгөө шүүхийн шийдвэргүй баривчилгаа шийдүүлжсэн өмнөх хурлаар шууд барьжлах. Тий, энийг бол зогсоосон. Одоо бид нар нүүбэд бол нэртэй болсон. Өөрөөр хэлбэл одоо 90% нь биш. Одоо ерөөсөө тэр асуудал ингээд зогссон байна. Хоёр дахь асуудал бол нөгөө хугацаагүй цагдаа хордог байсан. Одоо яах нь мэддэхгүй хүмүүсийг ингээл 460 энэ минь асуудал бүгд хуульчлагдаад ингээ явсан байна. Эрүүл зөвшөөрлтөөс уршин сэргийлэх үндэсний ажиллагаа гэдэг юм маш чухал одоо ийм тайлан одоо гарсан байгаа. Миний өргөн барьсан одоо хууль бол энэ цэргийн ангиуд дээр яг энэ эрүүдэн шүүлтээс урьдчилан сэргийлэх үндэсний ажиллагааг явуулъя. Ингэснээрээ тэнд бол дандаа урьдчилан сэргийлэх ажил явна. Бид нар чинь хэрэг гарцсан хойно ингээд асуудал байна. Тэгэхээр засгийн газраас санал ирэнгүүт одоо энэ хаврын чуулган шууд одоо өргөн барихаар ингээд бэлдэж байна. Монгол улсын их хурлын гишүүн Салдангийн Одон Туяа Монгол улсын хүний эрхийн үндэсний комиссийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хаврын чуулганд өргөн барь. За хоёр дахь нь бол энэ эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар чинь эрүүл мэндийн яамд харьяад очсноос хойш бүр дампуураа дуусч штэ. Төсвийн цорхойг нөхөж जैन. Тийм учраас энийг эрүүл мэндийн яамнаас нь маш хурдцтай гаргах ёстой гэдэг энэ хуулийн төслийг бас одоо засгийн газраас ингээд санал нэрцээ одоо ингээд өргөн барихад бэлтгэж байна. Төрийн захиргааны байгууллагын тогтолцоо бүтцийн ерөнхий бүдүүрчид өөрчлөлт оруулах тухай буюу эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрыг эрүүл мэндийн сайдын эрхлэх асуудлын хүрээ харьяаллаас гаргах зохицуулт бүхий тогтоолын төслийг хаврын чуулганд өргөн барина. Хаврын чуулганы ихэд хамгийн түрүүнд ажиллах хуулийн төслийн талаар мэдээлэл өгч ээ. За би ч одоо яг л энэ хуулийн дундаа л ингээд сууж байна. Хаврын чуулганы хамгийн том асуудал бол энэ хар тамхи мансууруулах бодистой тэмцэх тухай хууль. За тэгэхээр энэ хуулийн дээр л маш сайн ажиллах шаардлагатай байна. Хар тамхины тухай ярихад энэ маш олон зүйлийг бид нар бас ярьсан. Жишээлхэд энэ донтолтын одоо ангаах ухаан гэдэг энэ Эрдэнэөр докторийн бичсэн юм байна. За энэ донтолтын ангаах ухааны сурах хүчийг ерөн донтолт гэж юу хэлэх юм ингээл энэ бүх зүйлийг хүсвэсээгөө бүгдийг л одоо судалж байна л да тийм. Монгол улсын их хурлын гишүүн Салдангийн Одон Туяа гэр бүлийн тухай хууль, гэр бүлийн хэрэг шүүхэд хянан шийдвэрлэх тухай хуулийн төслүүдээр ажиллаж байна. Гэрлийн тухай бол би бол олон парламентад ингээд ажлын хэсэг ажиллажсэн. Юус ингээд батлагдахгүй удаад байгаа байхгүй. Тэгэхээр энэ гэрлийн тухай хууль одоо энд ингээд маш их унших юмтай. Энэ хууль бол хамгийн чухал. Би одоо өөртөө бүр нэг юм зураг зураа сууж ийн л да. Одоо ингээд Монгол улсын ингээд байшингаар төсөөлөө л да. Тэгэхээр жоохон муухай зурцсан шүү. Байшингаар төсөөлөхөд бид нар энэ суурьа зөв тавьж чадах юм бол одоо энэ нийгмийн асуудлууд үүсэхгүй. Энэ бол суурь нь Монгол хүн байхгүй. Монгол хүн бидний хамгийн үнэт. Энийг одоо хүүхэд байхаас нь, сургуульд байхаас нь, гэр бүлд байхаас нь зөв хүмүүжүүлдэж чадвал энэ болон проблем гарахгүй. Тэгэхээр суурь. Хоёр дахь нь бол энэ байшингийн тоосго байхгүй. Тэгэхээр энэ тоосго бүр нь гэр бүл гэж бодъё л да одоо Монгол. Тэгэхээр энэ тоосгууд чинь маш бат бөх байх хэвээр. Одоо яаж юм гэхээр энэ гэр бүл салт болдог. Энэ тоосго чинь зүгээр бутраад хагараад байна л. Тэгэхээр энэ тоосго бутраад хагараад байвал энэ байшин чинь бат бөх болохгүй шүү дээ. Тэгэхээр Монгол улсын одоо энэ гол одоо оршин тогтнох гол үе чинь энэ гэр бүл сайн байх. Тэгэхээр энэ хууль дээр ингээд ажиллаж байна л да. Энэ дээр бол алдаа гарах одоо ирэх биднэрт байхгүй. Монгол улсын их хурлын гишүүн Салдангийн Одон Туяа гэр бүлийн тухай хууль, гэр бүлийн хэрэг шүүхэд хянан шийдвэрлэх тухай хуулийн төслүүдээр ажиллаж байна. За хоёр дахь нь бол энэ гэр бүлийн хэрэг шүүхээр одоо хянан шийдвэрлэх тухай хууль гэдэг маш чухал бол. Өөрөөр хэлбэл энэ хүүхдийн тэтгэмжийг нь яах юм, хүүхдийн одоо өмчийн асуудлыг яах юм.
За яг одоо шүүхэр ороход тэр өсвөр насны одоо насанд хүрээгүй хүүхдийг яаж хамгаалах юм? Одоо манайх чи яагаад ч ингээд шүүхтэр дуудаал ингээд хүүхд стрессэнд ордог. Тэгэхээр энэ бага насны одоо энэ насанд хүрээгүй хүүхдүүдэд их өөр хандлагатай байх хэвээр. За тэгээд энэ цахимаар бас нэлээд юмнуудыг оруулж өгч байгаа. Цахимаар хийж болно гэдэгтээ тэр нь одоо янз бүрийн нөлөөнд орохгүйгээр яг тэр шүүхийнхаа байран дээр нь гэхдээ заавал хүн одоо ингэж хол газар те ялангуяа хөдөө орон нутгад бол хэцүү шттэ. Одоо тойргийн шүүхтэй олчвол говьлтай хүн одоо ховдод очих ч юм уу ингээд хол аймаг дамжаад хүмүүс явах хэцүү. Ийм одоо чухал одоо хуулиуд сонгуулийн хуулийн ажлын хэсэгт байгаа маань арчсан намын бүлгийн. Тэгэхээр арчсан намын сонгуулийн хуульд бол одоо энэ мөнгнөөс хамааралтай мөнгө тараадаг энийг л одоо болиулахаар одоо хуулийн төслөөс санааш тавьж. Өмнө нь би бас хэд оруулж лээсэн. Тэгээд манаас өөрсдөө гişүүдэд бас хүчээр байдаг. Одоо ингээд мөнгө тараахгүй бай, ингээд тгийхээр яг цагаадлахаар асуудал нь дэмжигддэггүй. Тэгэхээр одоо бид нар энэ зөв сонгуулаа сонгодог тар нь хийгвэл энэ мөнгө тараалтыг л санал худалдаа авагдгийг л болиулах.